Ээж. Ээж. Ой. Энэ АК-г нь яаж авдаг юм бэ? Ямар юм аа? АК-г нь яаж авдаг юм бэ? Чи контр тоглоод байгаа юм уу? Тий. Үгүй болж. Яасан? Нэг л хэдсэн уусан тоглосон юм байх юм. Залуу хүн нойр хоолондоо сайн бол аандаа ажил битнэ, ээж минь. Одоо маргааш шинэ өнгө болох гэж чам гол санаж байгаа юм байна уу хөөе? Байна, байна. Аа? Байна. Юу байна? Нэх гой байчаатай уурга хийж идмээр. Ишээ, энэ бодож байгаа юм. Эдхийн мунаг гэж л юм байдаг байх даа. Мунага. <laughs> Мунаг гэнэ. Цаг юм юм идэж явна. Үгүй чи энэ ажил тэгэл хийхгүй юу чи? Алийг болгон миний хэдэн тэтгэврийн төгрөгөөр ингээ амьдрах гэсэн юм бэ чи? За өгчнөө өгчнө, ядаргаатай мэн нэг 2 3 сарын тэтгэврийн мөнгөнөөр голоо зохиолох юм зүгээр. Чи өгснөө чи юугаар өгдөг? А би одоо нэг улсын хурлын гишүүнд ажилд орох нэг өргөдөл өгсөн байгаа. Над руу ярина гэсэн. Үгүй чи араас нь явахгүй болохоор хэн чамайг тоож ярих юм бэ? Би юу гэж тэдний араас онигоотой юм шиг очив байж. Тэд нар ярина үсттэй. Хааштай би сонгуулийн ажил дууссан. Арилчихсан дотортой амьтан гэдэг чинь чийж байна. Яах гэж би чамайг төрүүлв? Тэгвэл өөр үг дахиад төрүүлээд авахгүй юу? <laughs> АК-г нь аливаар авдаг хэлээд өчөлдөө. 4-ний 2 Калашников аваач. 4-ний 2-оо. Өө, тийм биш. Та юу хийж байгаа юм? Юу хийдэг хүн ном уншуулахгүй байх гэдэг. Ямар ном уншиж байгаа юм? Замын хөдөлгөөний дүрэм. <laughs> Гөгчиж гөгчиж та замын хөдөлгөөний дүрмөөр яах гэж байгаа юм? Гутаж байж. Үрийн санаа ихт эхийн санаа номонд гэж нэр Монгол одын сайхан зүүр үг байх шүү зүгээр. Хож гутаж байгаа ч. Эхийн санаа үрд үрийн санаа уулна гэж юу? А ямар ууланд вэ? Уул гэхээр ер нь хөдөө гараад уул руу гараа амьдарч шүү зүгээр. Яах нь вэ? Мал авъя. Үгүй аваад ч юм юу. За малаа яах вэ? Үржүүлье. Үгүй энэ хаа нэг хүн шиг юм ярьдаг. За. Тэгээд Тэгээ бүгдийг алаад толгой ширээ авч стүжи хийж идье. Чи явахгүй. Чи бүтэхгүй. Аа, шал тийм яриа өөр юм руу анхааруулж байгаа хүн алуулчих юм аа. Үгүй чи алуулчих гэж чи на контра болтой чи. Ээж минь дээ. Надад тогонч мөнгө өргөдөд идэв юм. Гашааны хаалга дугаар уу? Чукал үз. Чи хаашаа тэр? Юу хаачаа тэр гэж? Болдоогийн дэлгүүрээс утсаар яриулъя гэж дуудуулаад. Өөртөө утсыг ломбардад тавьчаа. Хүнээс юм угаад хэрэг сайхан байгаа. За. Шинэ он гарах гэж чинь битгий юм бэлэг тэмдэглэл юм яриад байл дээ гэж. За ээж, утсаар ярьсан чинь тэгж байна шүү. Маргааш шинэ оны баярын хөтөлбөрт манай хорооны хамгийн настай хөгшинг нь оруулна гэж шүү. Надад ямар хамаатай юм бэ чи? Үгүй таныг оруулна гэж ярьлаа сая. Ээжийгүү. Харин тийм ээ. <laughs> Манай ээж нь од болох юм байна л даа. Хүү яашгүй тийм миний охин. Үгүй хааяа нэг ийм гээгүй мэдээ дуулгаж байгаа чи. А чи тэр нэг авдарнаас ээжийнхээ үүдэн урд гаргаад ир. За тэрийг сайхан янзлаа да. Тэр чинь байхгүй шүү дээ ээж. Яасан? Яагаад Магнагийн төрсөн өдөр болоод тэр чинь зараад нэг их толтой цув идээгүй юу? Оо, миний дээлийг идчих юм уу те? Тэр би маргааш нэвтрүүлэг энэ ажил өмнөө сууж явах уу? Харин би наадах чинь сая зохицуулчхаад ирлээ. Нөө Дулмаа байна штэ. Тэрний чинь охин нь хурцны баркад ажиллуулдаг юм байна. Тэрнээс би авъя гээд ярьчлаа. Хм. Үгүй та хоёр ингэж хоёрын хооронд ингэж амьдарч байгаа. Хөдөлчөөд энэ гүүрнээс үсрэл үхтэйч. Үхээс өмнө амжуулах ажил байна ээж минь. Тэгээ минь та одоо ямар ажил амжуулдаг хэрэг вэ? Сайхан тостой цов сэгсрээд идчихмээр л биш. Өгөөрэй тэр цовингоос. За тэр яах вэ ээж, тэр утсаар ярьсны мөнгө өгöd. Юу мөнгө? Сая би дэлгүүрээс утсаар ярьчхаад ирлээ шүү дээ. Үгүй та хоёр одоо ер нь яаж амьдрыг гэж боддог улсууд бай? Хэдэн төгрөгийн? 300. 200 байт юм шүү. Зуугаар бичээ аваа идчих л да. Маа энийг чи мэдв. Хөш хувааж идээрэй. Гурвуулаа яасан байсан ч хувааж идэн шүү ер нь ээ. Биш би маргааш тэр нэвтрүүлэгт чинь туг явна. Юу энэ 1200 төгрөгөөс 400 төгрөгийг би авч байгаа юм. Тамхи аваад татсан юм аа сүртэй юм бэ энэ чинь. Иш хөмнө хөмнө. Үгүй чи ингэж хоёрын хооронд амьдарч байгаа энэ мөс чөмлөөд орчоож энэ туулын гол руу. Загас байгаа болов? Яах нь? Шарж идэхгүй юу? Миний бодож байгаа, миний ярьж байгаа гэж. Би ерөөсөө маргааш тэр нэвтрүүлэг чинь цуг орно. Цуг явна. Яах вэ чи? Чи яг бас голоон зогоо доо юм идээ л дээ. <laughs> Ер нь би ч гэсэн явна. Таны надад хэлж ярих үгийг чи хүртэл очиж зэгцэлж өгье. Баяр магнаа. Чи нэг өдөр намайг шараад идсэн байх үү дээ? Болох юм уу ээжээ? Юу гэнэ чи? Тоглосон юм аа тоглосон. Одоо тэгээд би ерөөсөө та хоёртой ярих харгалт дургуйч. За маргааш хурдан болоосой. Ээжийнхээ буянд нэг сайхан хоол идэх юмсан. За. За микро шалгах уу? За. 1 1 1 1 2 1 2 1 1 болж байна уу? Аа байна. За. Нэг мик. 1 1. За. Байна. За нэгдүгээр камер бэлэн биз? Хоёр. За би бэлэн. За би бэлэн шүү. За. За. Палаа тавьчих. Аа сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. Сайн байна уу? Манай ээж энэ нэвтрүүлэгт зочноор орж байгаа гэнэ өнөө энэ баярын дугаар. Аа за. Хүүн байгаа юм л да. Аа за. Тэгээд энд орж ирж байна. За. Өө тэдний чинь сайхан газар байдаг юм биш үү? Мм. Би бараг анх удаагаа ийм газар орж ирж байна. Өөч. Энэ хэм үү тий? Тий. Бөөрчийгээр даруулчих юм биш үү? Ингэ давчуулаад тий? Энэ торт уу? Тий. За. Гоё баян телевиз. Өө чацарганы шүүс. Гоё. Аха. За. Хөөе. Хм? Ханаа чинь зурганд орно штэ. Зурганд? Тий. Хм? Орох юм уу? Орох юмс нах наасан уу? Наач нөө зургийн аппарат уу? Ямар юм аа? Зургийн аппарат уу? Үгүй энэ чинь камер гэдэг нь шүү дээ. Камера? Тий. Наа чи дээр юм ямар хүн үнэтэй явах вэ? Өө үнэтэй үстэй чи 7000 доллар. 7000 доллар уу? Тий. Найг үнэтэй яа. Тийм бажиг авч байхаар энэ камер гэдэг юмнаас нь тавыг авчдаг байж би нэр үнэхээр тэнэг юм аа. Ахаа. Болохгүй штэ. Яасан бэ? Зурганд орно гэдэг ах чинь дээ. Зүгээр штэ манай ээж зориулсан байгаа үү тэр зураг чинь. Тийм л дээ. Аа. Мм. Манай тэд чинь ер нь тэр чигтээ ямар хүн үнэтэй вэ ер нь? Үнэтэй 3 тэрбум гаруй төгрөг гэсэн. 3 тэрбум аа. Тий. Ах нь ийм гошчон бичиг авч байхаар танай телевизээс зургааг авчдаг байж дээ тий. Би ер нь тэнэг энэ одоо бодох юм. Одоо ингэж хамаагүй идэж болохгүй штэ. Наа чинь зурганд орно гэдэг ах чинь дээ. Юу шүү. Өө наа чи харин гоё зүйл биш. Энэ ямар хүн үнэтэй юм? Үнэтэй гэсэн тий. 500 мянга гэсэн. Хэ? 500 мянгаа би ийм аймаас авч байхаар наа зүйлээс чинь Юусыг авчдаг байж би нэр үнэн тэнэг юм аа. За. Тэгж байгаа оруулах юм билүү дээ? Тий, ирсэн бол тий ороод одоо ер нь. Үгүй та одоо бодож яа хаашаа бэ? Ийм баян телевизэд юу зүйтэй юм та нар ийм тогтоогоод. Үгүй та одоо бодож яриад авч байгаа юм шүү. Чи би ч оруулах юм болж шүү. Ээж хүмүүс хүн идээд байсан юм сүртэй юм бид чинь. Хөөе хөөе ахаа хөөе болохгүй шүү дээ. Та ямар Шүүхтэй даваарай. Сумтай юм шүү энэ чинь. Юу сумтай гэж бүр пуужинтай гэж. Чи мэдээ заавал тийм ноцтой хүн яаж байгаа юм бол? 11 сарын 31-нд төрсөн гэнэ. Хөөх тийм үү? Тийм, тэгээд орж байгаа юм билээ шүү дээ. Өө ямар гоё өдөр төрсөн те. 89 настай болчих шүү дээ бүр. Аа. Эднийг одоо яана нөр орлоо гэж байгаа орлоо дараад явах яах вэ? Эфирийнхаа найруулагчийг битгий орлоогоор нь дуудаж байгаа чи. Нэр яадаг. Эхлээд өгөөч, эхлээд өгөөч хөөе. Дараа дараагийн эфир чинь хоцроод байж ой. Одоо улсын хурлын гишүүн гарна нөхөр минь чи мэдж байгаа мó үгүй мó? Юун гишүүн бэ? 89 настай юм ш. Тэр 89 настай эмгэнтэй чинь хамт улсын хурлын гишүүн гарна гэж намайг сандраад байна нөхөр минь ойлгож байна уу чи? Чи юундаа толгойгоо цохиод байгаа юм? Общий средний крупный гэдэг юм мэт үү? Одоо эхлээд өгсөн минь ээ. Муурын умсаа, муурын умсаа. Би терминатор байна. Гадна талын бүх объектыг хамгаалсанд аваарай. Энэ дотор тал аюулгүй үстэй. Эрдэм бусын тэсэрч дэлбэрэх хууч байхгүй ч. Муурын юмсаа дотор цэвэр байна. Гишүүнийг оруулж болно. Губернатор хүлээж авлаа. За, сайн байна уу? Сайн байна уу? Аа, би энэ нөгөө энэ хөтөл манай тойргийн хамгийн ахмад нарт болж байгаа юм байна л да. Тэгээ би бас тойргийнхаа ахмадуудад үйл ажиллагаа явуулах үед нэг хоёр өгүүлбэр хэлж байгаа ч тий. Аа. Тий. Улсын хурлын гишүүн. Таньж байна уу? Тийм, таньж байна, таньж. Тийм, сайн байна. Өө та чи нөгөө Балдан пүрэв үстэй тий? Аа? Балдан пүрвээ. Чи яаж эхний үсгийг хэлчихэж Ямар үсгээр билээ? Э үсгээр хэлсэн. Өө Эрдэнэ пүрэв шүү дээ. Одоо таньж байна таныг. Биш ээ, Эрдэнэ заан гэж намайг. Эй, тийш оруулчих. Өө гишүүн. Сайн байна уу гишүүн ээ? Сайн, таны ажил сайн уу? Сайн. Танд сайхан юу байна дээ танаа тэгээд? Оо, юмгүүд ажиллаа хийгээл чиний ажил сайн уу? Өө сайн, би ажил байхгүй танд нөгөө нэг автрал өгсөн байгаа шүү дээ нөгөө ажилд оруулах талаар. Оо, аягүй олон хүмүүс хүсэлттэй байгаа л да. Тэр нарийн бичтэй уулзаад асуучих заа юу. Би бас нөгөө өөр ажилдаа тэрийг мэддэг хүмүүс нь цаанаа байгаа. За, тийм гишүүн. За. Ээжийг оруулчих уу? Өө тэгэлгүй ээжийг оруул. За, чи баярлалаа байгаа чи. Хам. Хой хой. Эднийхэн юм хам юу ингээд өрөө тавьчих юм билээ их гоё юм билээ тий. Тэр чааш ширээ байж. Тэр ширээг нь татгаад болно. Зүгээр юм шиг. Ширээнээс ялгаа юу вэ? За гişин би ээжийг оруулчих гэсэн. Байна уу? Аа, байна. Тий, байна. Аа. Тий, одоо яг нэвтрүүлэг орох гэж байна. Тий, хичээл байж байна. Тий. Юу яа? Дэмжих гээд хэлж байгаа юу? Хорооны бүх ахмадуудыг цуглуулад одоо би яг одоо сайхан үгээ хэлэх гээд байна. Тий, уулзч чадаагүй удлаа штэ. Тий, аймгуудын бүх хүмүүс, бүх ахмадуудыг тэр 3 дахь суваг дээр тавиад намайг үзүүл гэж хэлж байгаа юу? Яг одоо гарах гэж байна. Тий, за. Аа. За, одоо ингэж нэвтрүүлэг эхлэх гээд байна чи. За, ядаж анхаарлаа төвлөрүүлмээр байна. За. За, баярлалаа. Юу? Тойргоос яриад зүгээр. Одоо харин та одоо эхлэх юм чинь унтраачихгүй тий очоо. Тийм үү? Үгүй зүгээр унтраахгүй дууг нь хайчих л та. Үгүй. Тэгвэл нөгөө санал хүсэлтэд ороод ирэх чинь билүү хүмүүс бас те асууж ярих ажил төрөл би хүнтэй ярих гэж утсаар ярих тогтсон байдаг. Үгүй энэ нөгөө нэг манай нэвтрүүлгийн маань онцлог ондоо болохоор болохгүй дээ та унтраа. Та урд нь нэвтрүүлэгт орж ирсэн биз дээ. Анх удаа орж ирсэн л та. Миний анхны нэвтрүүлэг. Оо тийм үү. Тий, FM-ээр нэг орж ирсэн. Тэгээ FM чи юу яадаг юм бэлээ шүү дээ. Нуц заавал хаамаа гэж юм ярьдаггүй юм билээ. Хаах хэрэгтэй юм уу те? Тэгвэл би юу яачих за. Дууг нь хаачих за. Хэлгээ ондоо л та. Тийм байна. Ондоо юм байна. Энэ яаж хаадаг юм бэ? Яагаад вэ? Энэ мэдэхгүй наа чи шинэ загвар болчих. Чи мэдэхгүй фокус мокс яа. Ингээд Оо за болчих уу те? Оо тийм байна. Миний улам хаагдчих. За. Оо за. За эмээг энэ гол руу суулгач. Яа. Хөөе. Йоо, гишүүнээ суулгана л та наа санал биш чи. Тийм шүү дээ би нэр тэнийг ээж мэ. Хайчин да эмээ би тань дараа нь авч өгье за. Тийм байх. За. Энэ тэр асар гомдсон шиг суув. Энэ байж бай л да. Цаадад үзэж яах юм бэ? Ийшээ суулдаа. Наа чи нэг энэ гишүүн эмээ хөтөж хуруугаар ойлгож байна уу? Юу ч үгүй түрүү хүүхдүүд л байгаа шүү дээ. Тэр ямар хамаатай бэ? Цаашаа яваа. За ийшээ суулдаа. Тийм. Ээж. Хэзээ ч та нэг Тэр чинь маш их юу лээ? Бас ийшээ ийшээ. Доромжлоод байгаарай. Терминатор шүү. За ийшээ ийшээ суу. Би энд хамгаалж явах үүрэгтэй л дээ. За чи тийшээ сууч сууч. Оо. За явах уу? Сайн байна уу Мөнжгөө гуай? Битгий шагчаад байгаа ч. Төрлийн хүнтэй ярьж байгаа юу? Уучлаарай. Намайг таньж гин үү? За юу вэ? Танай тойргоос нэр дэвшсэн их хурлын гишүүн Эрдэнэзан байна. Аа за санаж байна санаж байна. Яагаад цагаан сараар би нэг бэлэг мэлэг өгсөн шүү дээ. Өгсөн байхаа өгсөн байх. Эш гурил бодоо өгсөн чи мэдэж байгаа. Мэдэхгүй бид нар ч ерөөсөө тэр тухай байнга яриад байж байгаа юм шиг гэртээ гişүнэ. Тэгээ чойв идчихсэн бид нар. За. Манай эмээ чи одоо ямар ганган болчоо вэ? Прокатныг олцоо. Аа. Прокатнаас авсан. Ээж! Юу яриад байгаа юм бэ? Уучлаарай, юу яасан байхгүй. Эхлээд бид нар баркас гэж ярьж байгаа сүүлд нь өөрт нь зориулж оюулсан байхгүй юу? Оюулсан биз дээ ээж. Эмээ, танд зориулж оюулсан гэнэ. Харин тэгэж хэлээрэй гэсэн маа. Ээжээ. За за за. За эмээ. Одоо 30 минут за юу би танаас асууна та хариулна. За. За бэлэн. Аа, босоо. За сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчид ээ. За байж байгаа юм юу? Яасан бэ? Юу? Моторциклын нэг юм шагаахаар юм байна одоо. Сандраад эхэлэх юм даа. Гайгүй шүү дээ эмээ. Ерөөсөө 30 минут. За байж байгаа юм. Би жаа сандраад. Би ер нь байг юм уу? Үгүй байж болохгүй шүү дээ эмээ. Йоо ёо, за байж байгаа. Юу ярих юм уу? Халуун чай мэй. Нэг л эвгүй удаа. Харин чай байдаггүй энэ уснаас уух уу та? Яг ээж бүр ингэж ийм халуун ингэ даралт нь эхэлчихдэг юм аа. За таны ус. За юу яа, ус ус яах вэ? Тэгвэл ингэ чинь 50 грамм татуулчих тийм үү? Тэр нөө бие мийн тайвшраад бас аятайхан болчих шүү дээ. 50 грамм аа. Хэлбэ мэлбэ маань ерөөсөө архи ууж үзээгүй. Зураг мөр аваагүй шүү дээ. Аваагүй. За санаа зовох юм байхгүй. Найдвартай юм уун шүү дээ би бол тийм ээ. Тий. Эрүүл хүнс гэдэг бол урт насны одоо самдан жаргал тийм ээ. Энэ сайхан үг гэдэг шүү дээ. Тэгээ зүгээр тийм ээ санаа зовох юм байхгүй. Жохон. А эмээ архи ууж үзээгүй хүн дээ. Яг энэ одоо би тавих уу тэгээд. Зүгээр Сайхан. Гайгүй 100 наслах байл дээ. За. Яасан бэ? Хой хой. Яач вэ? Яач вэ? Юу ч байна. Ээжээ. Яач вэ? Ээжээ. Ээ жоохон градус өндөртэй гайгүй. Ээжээ та юу? Миний ээжээ. Миний хас ээжээ. Ээж. Ээж. Амт мэт юм уу? Юу? Ажи дахиад нэг тонгоолгоод. Дахиад нэг ээжтэй. Би ч гэсэн сандарчлаа. Би тавчгүй шүү нэ. Йоо их бүр яг мэдэхгүй. Та ингээ сайхан зүгээр явтаа сайхан бие тавираа сайхан болно. Сандрах юм байхгүй. Одоо үсрэхгүй. За би ихтэй усны шат суцаа. Би сандраад байна гэсэн ингээд нэг тавчгүй шүү нэ. Яах юм бэ? Таны сандрах ерөөс хамаагүй шүү. Та ийшээгээ сууж байгаа. За эмээ 0 орж ирчээ. Тэгээд эхэлье. Яаж юм? Та гайгүй болж байна уу? Зүгээр зүгээр би нэг наа. За за. Али доор явах уу? За миний хүн наашаа. За уучлаарай миний бодох. За за зүгээр зүгээр эмээ. Хурдлаарай гişүн бас ажил мажилтай юм биш үү? Манай ээж бүр ингэж сандарчдаг байхгүй юу? Нас нь ахих тусам бүр хааяа ингэж зайлшийгээл ингэж бүр сандаргаад л бүр эвгүй болчихдог бүр халуун малуун. Бас аргагүй дээ. Аа. Бүр аймар сандарчлаа. Хой. Чи одоо юу сүртэй юм бэ? Та одоо дөрөв нас арай идэж байгаа юм шүү. Тийм идэхлээ бэ энэ чинь. Гişүнээ та энд хэлэлтэй энэ чинь. Зүгээр л хям аам руу идрүү ингэ харахаар ингээ уурж муурлаад ах юм. Танаас юм тийм голоон зогчин телевиз вэ. Чи нэг жоохон юм үдчихсэн юм шиг байгаа ш. Би ч үдчихсэн л дээ энэ чинь бүр 2 3 жилийн өмнө зөндөө идчихсэн шүү дээ би бол. Санаа. Яах гэдэг юм та одоо бодтой. Яавал л дээ зүгээр ингээд ширээ мэрээг нь идэх оронд гişүнээ та хэлээд өгөл дөө энэ чинь. Чи юундаа уурлаад байгаа юм бэ чи? Нэвтрүүлгэнд оруулахгүй юм байна л даа. Ганц нэвтрүүлгэнд орчихъё гэж бодчих чи. Яхаар хоёр болж байгаа юм биш үү? Нэг л гүйж ирсэн юм ямар хэцүү. Толгой яриад байгаа юм яа. Юу болоод байгаа юм? Йоо, толгой дээр юу болоод байна та? Тэбэ. Үгүй ээжээ яаж вэ та хурдлаач ээ. За байж байгаа минь байж байгаа одоо. Энэ нэг асуудал үүсээд. Яава. Эмээ, нэвтрүүлгийн цаг болохоор байлаа. За байж байж одоо энэ сонин болоод байна. Юу вэ? Ой эмээ. Яав. Биш үү? Би бас нэг төлбөрчин ажилтай бол яах тийм нэвтрүүлгэнд орохгүй бол болохгүй тий. За гараарай гараарай. Хурдлаарай. За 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 одоо. За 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 за. За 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 за. За. Та гайгүй юу? Аа зүгээр. Тийш сууч юм байна. Эмээ та яаж идэх юм бэ? Би ч бас нэг ажил мажил төлөвлөсөн байсан шүү дээ. Таны чинь хүлээгээд бүтэн 15 минут гэж миний хувьд цаг бол алт байд гэж. 15 минут алднаа гэдэг чинь цаана ширхүүрийн хувьцаа энэ асуудал яригдчих гэж. Ээ эхэллээ л дээ одоо. Тэгээ эхлэе л дээ харин. Тэгээ эхлээч дээ. Одоо. Яагаад байгаа вэ? Загнаад байгаа юм уу? Цаг алдаад байна шүү дээ. Би чинь тан шиг зүгээр байдаг хүн биш юм. Цаанаа зөндөө ажилтай байдаг. За эхлэе. Та одоо яг натайгаа би чи гараад өгөлтөө. Тийм ястаа юм. Чи гарчаа шүү дээ чи. За. Зовлонтой юм байна. Хамаагүй. Ийшээ. Оо эмээ. Наад аягтайгаа тай одоо нэвтрүүлэг эхлэх гээд байна. Айц хүүхэ би ууж байна. Та наадахад тавьчаач эх үү. Илүү хурдлаа л та. Би цаана бас ажил хэрэгтэй. Наад эмээ. За, эмээ та ууч ууч. Давай. Өө зүгээр тэнэж. Нүнэ. За явж байгаа юм явахгүй юм уу нэвтрүүлэг чинь. За. Одоо ингээд унжралтаа, унжралтаа бүгдээрээ ингээд одоо гişүнээ өөрөө чинь би дэмжиж явдаг шүү заа юу. Одоо энэ хөгшин арах юм уу? Тэгээд зурагтаар гарч байгаа гэж буруу зөрүү яриад байгаагаараа сайхан шүү. Одоо эхлээд өгөөч. Ямар самтай юм бэ? Чи одоо хоолойных нь оронд хонгоо аваач зүг юм уу яаж? Яаж ирээд байна? Нэг баатар дуу севашн тасаж өгөх юм байна. Яаж ирдэг юм бэ? Байгаа нь юм юм уу? Одоо их за ямар зам за. Ингээд нэг цаг яриулаас болохоо болох юм байна дээр. За энэ ахаа таны юм хэлээд тэр захаас камер олж байгаа. Тэр захаас камер олж байгаа. Тэгээд эндээс камер авч байгаа ойлгосон уу? Ойлгосон. Ойлгосон. За, эхлэе тэгвэл. Бид нөө юм ээ. Билээ, эхлээ. Ой чи одоо гоё хяналт алдагдаад гоё болж шүү. Аа. Ямар санаа зовхон байхгүй. Боор сайхан хяналт алдагдаад ёстой нэг гоё болж. За, эхлэе тэгвэл. За ахаа. Одоо За сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчид ээ. Энэ удаагийн нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр одоо оролцогч эмээтэйгээ бүгдээрээ танилцъя. Эмээ. Та чи яагаад байна? Яасан? Яагаад вэ? Яагаад л ингэж байгаа юм бэ? Тэр үлдсэн хоёр камертайгаа харилцаж шүү дээ. Юу гэсэн үг юм? Үгүй чи тал талаас авч байгааг үгүй. Бусдаа нь бас харьцах хэрэгтэй байгаа ч юм. Ганцхан чамтай харьцмааргүй шүү дээ. Ер нь ч чамтай харьцмааргүй байна би бол. Эмээ. Энэ хүнтэй биш ээ. Та энэ камер руу харна. Дараа нь ингээд дараа шатараалтай явна заа юу. За. За хаа. За. Мотор. За тэгэхээр одоо оролцогч эмээтэйгээ бүгдээрээ танилцъя. За, Мөнжгаавэ. Хэнийх юм бэ? За би Төвшин санаагийн мөнгөн цэцэг байна. Оо за. 89 настай гэлөө. 97 л доо. Юу? 12 онд төрсөн шүү дээ би. Пөө, тийм үү? Таалаад үзтээ 97 болж байгаа. Тийм ээ. Өнөөдөр 2009 одоо он гарах гэж шүү дээ. 2000 гаруй он гарах чинь. Тийм. Тийм аа. Тийм нөгөө Титаник сүйрдэг жил төрсөн. За, Титаник гэж бас та мэднэ. Аа мэдэхгүй яах вэ? За. Киног нь үзсэн үү? Үзсэн. Лоогийн мөн аятайхан тоглож байгаа. Логи гэж хэн юм бэ? Леонардо ДиКаприо. <laughs> За, та бол таньдаг юм байна тийм үү? Тэгэлгүй яах вэ? Тэр чи их үзнэ. За. Тэгээд одоо Титаникийн сүүрэлч одоо бол их эвгүй юм болсон гэдэг байгаа шүү дээ. За яасан? 2200 гаруй зорчигч явсан гэж байгаа. За. Тэр чи одоо 1700 ингээд усны гүн рүү орж ямар Ээж! Шинэ он гарч жоохон гэгээ юм яриач бүхэл гарчаал гэж энэ чиний юм яриа. За уучлаарай. Миний чи энэ хүний юм хүм хэрэглэж байгаа зөвшөөрөл аваад хэрэглэн шүү. Таних ч мэдсэнгүй л дээ дунд нь байхаар л аваад уучлаа. Юм хүм ярьж байхад утас муцаа гаргаж ирээд мессеж чи ямар учир юм бэ? За. Битгий яриа таслаад байл даа чи. За эмээ хоёулаа анхаарлаа хандуулъя. Энэ хүү энэ хэсгийг гацчаарай. За цааш нь. За тэгэхээр эмээ манай нэвтрүүлэг шууд явж байгаа. За одоо нөгөө гэгээл юм. Тийм одоо гэгээ юм ярина шүү дээ. За тэгнэ тэгнэ. За тэгээ сайхан гэгээ юм ярья. За. За тэгвэл та хайрыг юу гэж боддог вэ? Хүй. Яасан бэ эмээ? Дуртай яриад. Ярил л та. За тийм үү. Эмээ хайр чинь олон янз шүү дээ. Эхийн хайр, эцгийн хайр гэд. Оо тий чаны шүү. За ярил л та тэгвэл. За би ч одоо ингэсэн хүн байж тээ. За. Одоо би 16 хүүхэд төрүүлчихсэн байна. Тэгээ бүгдээр энх тунх сайхан амьдарч байна. За одоо отгон тэр сууж байна. Аа за. Хажуудах нь манай би. За одоо нөгөө тэтгэврийн хэдэн төгрөгийг чинь сааж байгаа хоёр чинь энэ шүү дээ одоо. Ээш! Үгээ чи бодож ярил та юу яриад байгаа юм чи? Тэр кепктэй нөхөр бол шаанаасаа. Би юм ярьж байна. Оо за уучлаарай, уучлаарай. Чи ер нь их л эвгүй харагдаад байна хүүхэн. Энэгээр нэг хоёр үг хэлүүч явуулчих юм. Болно штэ. Хажууд мессеж чи анхаарал сарниулаад байгаа юм. За. Ёстой их баярлалаа. Тэгээд бас эмээдээ бас над үг хэлэх боломж олгосонд их баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлгийн орсондоо би бас их туйлын баяртай байна. Тэгээд бас цэнхэр дэлгэцээр манай тойргийн сонгогчдоо уулзуулж байгаад их баярлж байна. Сэтгэлийг хөдөлж байна. Тэгэхээр юуны өмнө тойргийнхоо бас бүх сонгогчдоо бас энэ өдрийн мэндийг хүргэж байна. Тий, тэгээд би бол та нар намайг мэдж байгаа байхаа. Сонгогчдоо би шат дараалсан олон арга хэмжээ авч байгаа. Бүх юм хийж байгаа. За одоо ч та борж өгнө шүү дээ. Байж юм. За миний хүү сайхан залаад байгаарай. За. Тэгэхээр юу гэх эхний удаа би бол хамгийн гол арга хэмжээ бол ахмадууддаа би тэтгэврийг өсгөнө. Тэтгэврийн хэмжээг 500 мянга төгрөгөөр бол асуудлыг бол дэвшүүлээд байна. Гэхдээ энэ бол За ингээ өсгөөгүй үлгэр яриад байгаа юм даа. Үлгэрээ сурах юм их үлгэрээ шагнах гэх юм уу? Маш сайн магадлан дуулаад гэж. Тийм. Тэгэхээр та яг ямар арга хэмжээнүүд авч байгаа юм бол? А энэ бол яг арга хэмжээний хувьд бол тооцоод байхгүй гэх юм байна л даа. Цаг бараг хүрэхгүй байх. Тэгэхээр би эхний бас асуудлаа ярих гэж бодож байна. Ер нь бол энэ барилгын метр квадратыг өсөж байна. Тэгэхээр тойргийнхоо сонгогчдоо ахмадууддаа байрны метр квадрат нэг 80 мянган төгрөгөд бодож би байр олохоор улбарлан одоо төсөл оруулаад ер нь биелэх шатантай явж байгаа. За одоо ингээ сонссон юм яриад хэлж байгаа юм. Хөрсөндөө буугаарай миний хүү. Эмээ. Ард түмэнтэйгээ байж шүү. Юу болчих вэ? Юу, стоп. Тэгэхээр би нэг хоёр үг хэлчихэх юм. Чи үнэн зөв нэр. Та нь ямар худлаа юм ярьчихсан юм бэ? Үгүй чи 8 жилийн өмнө яг ингээ яриад сууж байсан шүү. Ээж! Юу ярьж та болтоо. Би элэгчин биш шүү дээ. Би юм ингээ элэгдээ гаргахгүй. Энэ хөөч чинь цаг хугацаа хэрэгтэй байна. Ярьж ханалаа, амарч ханалаа. Одоо миний хүү хийсэн дээр. Хийж байна, хийж байна. Бүтэх бүтэхгүй ажлууд зөндөө байна. Шат дараалан байгууллагаар хөөцөлдөх хэрэгтэй байна. Загнаад байна уу? Загнасан юм би танд учирлаа хэлж байна. Энэ чи яс юм дээр миний нэвтрүүлэг шүү. Яс юм дээр би ямар нэвтрүүлэг болоод үгээ хэлэх эрхтэй байдаг юм ээ. Энэ одоо ямар эрхтэй. Чи зүгээр байхад зүгээр байна шүү. Ой, та нар даруйда болгоомжтой хөдөлгөн шүү аа. Чи юм бэ? Хамгаалагч нь вэ? Тэлээсэн зурм ярьсан чи юу вэ яа? Чамайг бол санахгүй байх юм юм байна. Чи одоо ард түмнээ сонгосон хэнээс хамгаалаж байгаа юм чи? Энэ надад нүдээ оржээ. Та нар хэл аваа бодолтой юм шүү. Машин дээр байгаа сохор мөн шиг чи юу вэ? За баяж юм буудлаа. Тэр чи над контракт уу? За би энэ хүүтэй нэг хоёр үсээд за. Чи яах гэж байгаа вэ? Тантай яах гээд байна? Би одоо хоёр лайнд явсан их хүмүүсийн жоо шүү дээ. Чи эмээтэйгээ юу ярих гэж байгаа вэ? Наад чи 3 секундын зогсож юм заа юу? Та одоо хоёр насаа навсан бид Сонсохгүй. Энэ чинь тэдний Юу машин руу Баян хүнтэй тавьж. Тавьж хүнтэй. Чи таалахгүй шүү чи. Э тайван. Ээж чамайг Зүгээр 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 тааш. Одоо ямар муухай баяа үзэл сонсолгүй юм даа. Чиний дуунаас заваан байна. Ээж. Юу гэдэг юм бэ та? Чи одоо хамгийн маяг хэн дээр хүртүүлж хэн бэ? Би тийм заа юу. Юм энэ одоо сандраад эхэлэх юм даа. Гайгүй шүү дээ эмээ. Ерөөсөө 35 минут. За байж байгаа юм. Ингэж яг сандраад. Би ер нь байдаг юм уу? Үгүй байж болохгүй шүү дээ эмээ. Йоо ёо за байж байгаа. Юу гэх юм уу? Халуун чай май. Нэг эвгүй удаа. Харин чай байдаггүй энэ усанд уух уу та? Яг ээж бүр ингэж ийм халуун ингэж даралтанд ичдэг юм аа. За чайныг ус. За юу яа ус ус яах вэ? Тэгвэл ингэ чинь 50 грамм татуулчих тийм үү? Тэр нөө бие мийн тайвшраад бас аятайхан болчих шүү дээ. 50 г аа. Яг маань ерөөсөө архи ууж үзээгүй. Зураг мураг аваагүй шүү дээ. Аваагүй. За санаа зовох юм байхгүй. Найдвартай юм уuna шүү дээ би бол тийм ээ. Тий. Эрүүл хүнс гэдэг бол урт насын одоо самдан жаргал тийм ээ. Энэ сайхан үг гэдэг шүү дээ. Тэгээ зүгээр тийм ээ санаа зовох юм байхгүй. Жоохон. А эмээ архи ууж үзээгүй хүн дээ. Яг энэ одоо би тавихгүй тэгээд. Зүгээр Аа. Сайхан. Гайгүй 100 нас байх байл дээ. За. Яасан бэ? Хой хой. Яач вэ? Яач вэ? Юу ч байна. Ээжээ. Яач вэ? Ээжээ. Ээ жоохон градус өндөртэй гайгүй. Ээжээ та юу? Миний ээжээ. Миний хас ээжээ. Ээж. Ээжээ. Амт нэг юм уу? Юу? Ажи дахиад нэг тонгоолгоод. Дахиад нэг ээжтэй. Би ч гэсэн сандарчлаа. Би тавчгүй шүү нэ. Йоо их бүр яг мэдэхгүй. Та ингээ сайхан зүгээр явтаа сайхан би тавираа сайхан болно. Сандрах юм байхгүй. Одоо авсангүй. За би ихтэй усны шат суцаа. Би сандраад байна гэсэн ингээд нэг тавчгүй шүү нэ. Яах юм бэ? Таны сандрах хамаагүй шүү. Та ийшээгээ сууж байгаа. За эмээ нойл орж ирчээ. Тэгээд эхэлье. Яаж юм? Та гайгүй болж байна уу? Гайгүй би нэг наашаа. За за. Али доор орох уу? За минийх наашаа. За уучлаарай миний бодох. За за зүгээр зүгээр юм ээ. Хурдлаарай гişүн бас ажил мажилтай юм биш үү? Манай ээж бүр ингэж сандарчдаг байхгүй юу? Нас нь хаях тусам бүр хааяа ингэж зайлшийгээл ингэж бүр сандаргаад л бүр эвгүй болчихдог бүр халуун малуун болоо тий. Аа. Бүр аймар сандарчлаа. Хой. Чи одоо юу сүртэй юм бэ? Та одоо дөрөв нас арай идэж байгаа юм шүү. Тийм идэхлээ бэ энэ чинь. Гişүнээ та энд хэлэлтэй энэ чинь. Зүгээр л хям аам руу идрүү ингэ харахаар ингээ уурж муурлаад ах юм. Танаас юм тийм голоон зогчин телевиз вэ. Чи нэг жоохон юм үзсэн юм шиг байгаа ш. Би ч үдчихсэн л дээ энэ чинь бүр 2 3 жилийн өмнө зөндөө идчихсэн шүү дээ би бол. Санаа. Яах гэдэг юм та одоо бодтой. Яавал л дээ зүгээр ингээд ширээ мэрээг нь идэх оронд гişүнээ та хэлээд өгөл дөө энэ чинь. Чи юундаа уурлаад байгаа юм бэ чи? Нэвтрүүлгэнд оруулахгүй юм байна л даа. Ганц нэвтрүүлгэнд орчихъё гэж бодчих чи. Яхаар хоёр болж байгаа юм биш үү? Нэг л гүйж ирсэн юм ямар хэцүү. Толгой яриад байгаа юм. Юу болоод байгаа юм? Йоо, толгой би юу болоод байна та? Тэбэ. Үгүй ээжээ яаж вэ та хурдлаач ээ. За байж байгаа миний байж байгаа одоо. Энэ нэг асуудал үүсээд. Яава. Эмээ нэвтрүүлгийн цаг болохоор байлаа. За байж байж одоо энэ сонин болоод байна. Юу вэ? Ой эмээ. Яав. Гişүүн. Би бас нэг төлбөрчин ажилтай бол яалт энэ нэвтрүүлгэнд орохгүй бол болохгүй тий. За гараарай гараарай. Хурдлаарай. За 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 одоо. За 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 за. За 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 за. За. Та гайгүй юу? Аа зүгээр. Шиш шиш чамай. Эмээ та яаж идэх юм бэ? Би ч бас нэг ажил мажил төлөвлөсөн байсан шүү дээ. Таны чинь хүлээгээд бүтэн 15 минут гэж миний хувьд цаг бол алтай байдаг гэж. 15 минут алднаа гэдэг чинь цаана ширхүүрийн хувьцаа энэ асуудал яригдчих гэж. Ээ эхлэв дээ одоо. Тэгээ эхлэе л дээ энэ. Тэгээ эхлээч дээ. Одоо Яагаад вэ? Загнаад байгаа юм уу? Цаг алдаад байна шүү дээ. Би чинь тан шиг зүгээр байдаг хүн биш юм. Цаанаа зөндөө ажилтай байдаг. За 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 эхлэе. Та одоо яг натаагаас би чи гараад өгтөө. Тийм ятан. Чи гарчих шүү дээ чи. За. Зовлонтой юм байна. Хамаагүй. Ийшээ. Оо эмээ. Наад аяхтайгаа та одоо нэвтрүүлэг эхлэх гээд байна. Айцгүй би ууж байна. Та наадахаа тавьчаач эх үү. Илүү хурдлая л даа. Би цаана бас ажил хэрэгтэй. Наад энэ За, эмээ та ууч ууч. Давай. Оо, зүгээр тэнэг чухал. Нэ. За явж байгаа юм явахгүй юм уу юм чинь. За. Одоо ингээд унжралтаа, унжралтаа бүгдээрээ ингээд одоо гişүнээ өөрөө чинь би дэмжиж явдаг шүү заа юу. Одоо энэ хөгшин арга юм уу? Тэгээд зурагтаар гарч байгаа гэж буруу зөрүү яриад байгаагаараа сайхан шүү. Одоо эхлээд өгөөч. Ямар самтай юм бэ? Чи одоо хоолойных нь оронд хоньгоо аваачиж зүүх юм уу яаж? Яаж ирээд байна? Нэг батаг дуу севашин тасаж өгөх юм аа. Яаж ирдэг юм бэ? Байгаа нь юм юм уу? Одоо их за ямар зам за. Ингээд нэг цаг яриулаас болохоо болох юм байна дээр. За энэ ахаа танд юм хэлээд тэр захаас камер олж байгаа. Тэр захаас камер олж байгаа. Тэгээд эндээс камер авч байгаа, ойлгосон уу? Ойлгосон. Ойлгосон. За, эхлэе тэгвэл. Бэлэн үү эмээ? Билээ, эхлэе. Ой чи одоо гоё хяналт алдагдаад гоё болж шүү. Аа. Ямар санаа зовхон байхгүй. Боор сайхан хяналт алдагдаад ёстой нэг гоё болж. За, эхлэе тэгвэл. За ахаа. Одоо. За сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчид ээ. Энэ удаагийн нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр одоо оролцогч эмээтэйгээ бүгдээрээ танилцъя. Эмээ. Та чи яагаад байна? Яасан? Яагаад вэ? Яагаад л ингэж байгаа юм бэ? Тэр үлдсэн хоёр камертайгаа харилцаж шүү дээ. Юу гэсэн үг юм? Үгүй чи тал талаас авч байгааг үгүй дээ. Бусдаа нь бас харьцах хэрэгтэй байгаа ч юм. Ганцхан чамтай харьцмааргүй шүү дээ. Ер нь ч чамтай харьцмааргүй байна би бол. Эмээ. Энэ хүнтэй биш ээ. Та энэ камер руу харна. Дараа дараагийн тэгээд дараа шатараастай явна заа юу. За. За хаа. За. Мотор. За тэгэхээр одоо оролцогч эмээтэйгээ бүгдээрээ танилцъя. За Мөнжгөө хэнийг юм бэ? За би Төвшин санаагийн мөнгөн цэцэг байна. Оо за 89 настай гэлөө. 97 л доо. Юу? 12 онд төрсөн шүү дээ би. Пөө тийм үү? Таалаад үз дээ 97 болж байгаа. Тийм ээ. Өнөөдөр 2009 одоо он гарах гэж шүү дээ. 2000 гаруй он гарах чинь. Тийм. Тийм аа. Тийм нөгөө Титаник сүйрдэг жил төрсөн. За, Титаник гэж бас та мэднэ. Аа мэдэхгүй яах вэ? За. Киног нь үзсэн үү? Үзсэн. Лоогийн мөн аятайхан тоглож байгаа. Логи гэж хэн юм бэ? Леонардо ди Каприо. За, та бол таньдаг юм тийм үү? Тэгэлгүй яах вэ? Тэр чи их үзнэ. За. Тэгээд одоо Титаникийн сүйрэл одоо бол их эвгүй юм болсон гэдэг байгаа шүү дээ. За яасан? 2200 гаруй зочиж явсан гэж байгаа. За. Тэр чи одоо 1700 ингээд усны гүн рүү орчих ямар Ээж! Шинэ он гарчих жоохон гэгээ юм яриач бүхэл гарчаал гэж энэ чиний юм яриа. За уучлаарай. Миний чи энэ хүний юм хүм хэрэглэж байгаа зөвшөөрөл аваад хэрэглэн шүү. Таних ч мэдсэнгүй л дээ дунд нь байхаар л аваад уучлаа. Юм хүм ярьж байхад утас муцаа гаргаж ирээд мессеж чи ямар учир юм бэ? За. Битгий яриа таслаад байл даа чи. За эмээ хоёулаа анхаарлаа хандуулъя. Энэ хүү энэ хэсгийг гацчаарай. За цааш нь. За тэгэхээр эмээ манай нэвтрүүлэг шууд явж байгаа. За одоо нөгөө гэгээл юм. Тийм одоо гэгээ юм ярина шүү дээ. За тэгнэ тэгнэ. За тэгээ сайхан гэгээ юм ярь. За. За тэгвэл та хайрыг юу гэж боддог вэ? Хүй. Яасан бэ эмээ? Дуртай яриад. Ярина л та. За тийм. Эмээ хайр чи олон янз шүү дээ. Эхийн хайр, эцгийн хайр гэд. Оо тий чаны шүү. За ярина л та тэгвэл. За би ч одоо ингэсэн хүн байна шүү дээ. За. Одоо би 16 хүүхэд төрүүлчихсэн байна. Тэгээ бүгдээр энх тунх сайхан амьдарч байна. За одоо отгон тэр сууж байна. Аа за. Хажуудах нь манай би. За одоо нөгөө тэтгэврийн хэдэн төгрөгийг чи сааж байгаа хоёр чинь шүү дээ одоо. Ээж! Үгээ чи бодож ярь та юу яриад байгаа юм чи? Тэр кепктэй нөхөр бол шаанаасаа. Би юм ярьж байна. Оо за уучлаарай уучлаарай. Чи ер нь их л эвгүй харагдаад байна хүүхэн. Энэгээр нэг хоёр үг хэлүү чи явуулчих юм. Болно шүү дээ. Хажууд мессеж чи анхаарал сарниулаад байгаа юм. За. Ёстой их баярлалаа. Тэгээд бас эмээдээ бас над үг хэлэх боломж олгосонд их баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлэг явсандаа би бас. За, сайн байна уу? Сайн байна уу? Би энэ нөгөө энэ нэвтрүүлэг манай тойргийн хамгийн ахмад нарт орж байгаа юм байна л да. Тэгээ би бас тойргийнхаа ахмадууд үйл ажиллагаа явуулах үед нэг хоёр өгүүлбэр хэлж байгаа ч тий. Аа. Улсын хурлын гишүүн. Таньж байна уу? Тийм, таньж байна, таньж. Тийм, сайн байна. Өө та чи нөгөө Балдан пүрэв үстэй тий? Аа. Балдан пүрэв. Чи яаж эхний үсгийг хэлчихэж. Ямар үсгээр билээ? Э үсгээр хэлчих. Өө Эрдэнэ пүрэв биш шүү дээ. Одоо таньж таныг. Биш ээ, Эрдэнэ заан гэж намайг. Эй, тийш оруулчих. Өө гишүүн. Сайн байна уу гишүүн ээ? Сайн, таны ажил сайн уу? Сайн. Танд сайхан юу байна дээ танаа тэгээд? Оо, юмгүүд ажиллаа хийгээл чиний ажил сайн уу? Өө сайн, би ажил байхгүй танд нөгөө нэг материал өгсөн байгаа шүү дээ, нөгөө ажилд оруулах талаар. Оо, аягүй олон хүмүүс хүсэлттэй байгаа л да. Тэр нарийн бичтэй уулзаад асуучих заа юу. Би бас нөгөө өөр ажилдаа тэрийг мэддэг хүмүүс нь цаанаа байгаа. За, тийм гişүн. За. Ээжийг оруулчих уу? Өө тэгэлгүй ээжийг оруул. За, чи баярлалаа байгаа чи. Хям. Эднийхэн юм хям юу ингээд өрөө тавьчих юм билээ, их гоё юм билээ тий. Тэр чааш ширээ байж. Тэр ширээг нь хатгаад бол зүгээр юм шиг. Ширээнээс ялгаа юу вэ? За гişүн. Би ээжийг оруулчих гэсэн. Байна уу? Аа, байна. Тий, байна. Аа. Тий, одоо яг нэвтрүүлэг орох гэж байна. Тий, хичээл байж байна. Тий. Юу яа? Дэмжих гээд хэлж байгаа юу? Хорооны бүх ахмадуудыг цуглуулад одоо би яг одоо сайхан үгээ хэлэх гээд байна. Тий, уулзч чадаагүй удлаа штэ. Тий, аймгуудын бүх хүмүүс, бүх ахмадуудыг тэр 3 дахь суваг дээр тавиад намайг үзэл гэж хэлж байгаа юу? Яг одоо гарах гэж байна. Тий, за. Ааха. За, одоо ингэж нэвтрүүлэг эхлэх гээд байна чи. За, ядаж анхаарлаа төвлөрүүлмээр байна. За. За, баярлалаа. Юу? Тойргоос ирээд зүгээр. Одоо харин та одоо эхлэх юм чинь унтраачихгүй тий очоо. Тийм үү? Үгүй зүгээр унтраахгүй дууг нь хайчих л та. Үгүй. Тэгвэл нөгөө санал хүсэлтэд ороод ирэх чинь билүү хүмүүс бас те асууж ярих ажил төрөл би хүнтэй ярих гэж утсаар ярих тогтсон байдаг. Үгүй энэ нөгөө нэг манай нэвтрүүлгийн маань онцлог ондоо болохоор болохгүй дээ та онцлог. Та урд нь нэвтрүүлэгт орж ирсэн биз дээ. Анх удаа орж ирсэн л та. Миний анхны нэвтрүүлэг. Оо тийм үү. Тий, FM-ээр нэг орж ирсэн. Тэгээ FM чи юу яадаг юм бэлээ шүү дээ. Нууц заавал хаамаа гэж юм ярьдаггүй юм билээ. Хаах хэрэгтэй юм уу те? Тэгвэл би юу яачих за. Дууг нь хаачих за. Телевиз ондоо л доо. Тийм бай. Ондоо юм байна. Энэ яаж хаадаг юм бэ? Яагаад вэ? Энэ мэдэхгүй наа чи шинэ загвар болчих. Би мэдэхгүй функц мөнгө яа. Нэг л Муу за болчих уу те? Оо тийм байна. Миний улам хаагдчих. За. Оо за. За эмээг энэ гол руу суулгач. За яа. Хөөе. Йоо, гишүүнээ суулгах юм наа санал биш чи. Тийм шүү дээ би нэр тэнийг ээж мэ. Хайчин да эмээ би тань дараа нь авч өгье за. Тийм байх. За. Энэ тэр асуу өмнө шиг суу. Энэ байж бай л да. Цаадад үгүй яах юм бэ? Ийш суул та. Наа чи нэг энэ гишүүн эмээ хөтөж хуруугаар ойлгож байна уу? Юу ч үгүй юм түрүү хүүхдүүд л байгаа шүү дээ. Тэр ямар амартай бэ? За за. Ийш суул та. Тийм. Ээж хэзээ ч та нэг Тэр чинь маш их юу лээ? Бас ийш ийш. Доромжлоод байгаарай. Терминатор шүү. За ийш ийшээ суу. Би энд хамгаалж явах үүрэгтэй л дээ. За чи тийш сууч сууч. Ус. За явах уу? Сайн байна уу Мөнжгөө? Этэйгээ шагчаад байгаа ч. Төлөө хүнтэй ярьж байгаа юу? Уучлаарай. Намайг таньж гин үү? За юу вэ? Танай тойргоос нэр дэвшсэн их хурлын гишүүн Эрдэнэцан байна. Аа за санаж байна санаж байна. Яагаад цагаан сараар би нэг бэлэг мэлэг өгсөн шүү дээ. Өгсөн байхаа өгсөн байх. Эш би гурил будаа өгсөн чи мэдэж байгаа. Мэдэхгүй бид нар ч ерөөсөө тэр тухай байнга яриад байж байгаа юм шиг гэртээ гişүнэ. Тэгээд чойв идчихсэн бид нар. За. Манай эмээ чи одоо ямар ганган болчоо вэ? Прокатны болцоо. Аа. Прокатнаас авсан. Ээж! Юу яриад байгаа юм бэ? Уучлаарай, юу яасан байхгүй юу? Эхлээд бид нар баркат гэж ярьж байгаа сүүлд нь өөрт нь зориулж оюулсан байхгүй юу? Оюулсан биз дээ ээж. Эмээ, танд зориулж оюулсан гэнэ. Харин тэгэж хэлээрэй гэсэн мат. Ээж ээ. За за за. За эмээ. Одоо 30 минут заа юу би танаас асууна та хариулна. За. За бэлэн. Аа, босоо. За сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчид ээ. За байж байгаа юм. Яасан бэ? Юу? Мотор байдлын нийгэм цагаахаар Би чи цуг орноо. Я цуг явна. Яах вэ чи? Чи яг бас голоон зогоо доо юм идэе л дээ. <laughs> Ер нь би ч гэсэн явна. Таны надад хэлж ярих үгийг чи хүртэл очиж зэгцэлж өгье. Баяр магнаа. Чи нэг өдөр намайг шараад идсэн байх үү дээ? Болох юм уу ээжээ? Юу гэнэ чи? Тоглосон юм аа тоглосон. Одоо тэгээд би ерөөсөө та хоёртой ярих удаа харгалт дургуйч. За маргааш хурдан болоосай. Ээжийнхээ буянд нэг сайхан хоол идэх юмсан. За. За нэг шалгах уу? За. 1 1 1 1 2 1 2 1 1 болж байна уу? Аа байна. За. Нэг нэг. 1 1. За. Байна. За нэгдүгээр камер бэлэн байж. Хоёр. За би бэлэн. За би бэлэн шүү. За. За. План тавьчих. Аа сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. Сайн байна уу? Манай ээж энэ нэвтрүүлэгт зочноор орж байгаа гэнэ өнөө энэ баярын дугаар. Аа за. Түүн байгаа юм л да. Аа за. Тэгээд энд орж ирж байна. За. Өө телевиз үзэх чинь сайхан газар байдаг юм биш үү? Мм. Би бараг анх удаагаа л ийм газар орж ирж байна. Өө. Энэ хэм үү тий? Тий. Бөөрчийгээ даруулчих юм биш үү? Ингэж ачуулаад тий? Энэ торт уу? Тий. За. Гоё баян телевиз. Оо чацарганы шүүс. Гоё. Аха. За. Хм? Ханаа чинь зурганд орно штэ. Зурганд? Тий. Хм? Орох юм уу? Орох юмс нах авчихна уу? Наач нөө зургийн аппарат уу? Ямар юм аа? Зургийн аппарат уу? Үгүй энэ чинь камер гэдэг нь шүү дээ. Камера? Тий. Наа чи дээр юм ямар хүн үнэтэй явах вэ? Өө үнэтэй үнэтэй чи 7000 доллар. 7000 доллар уу? Тий. Найг үнэтэй яа. Тийм бажиг авч байхаар энэ камер гэдэг юмнаас нь тавыг авчдаг байж дээ. Би нэр үнэхээр тэнэг юм аа. Ахаа. Болохгүй штэ. Яасан бэ? Зурганд орно гэдэг ах чинь дээ. Зүгээр штэ манай ээж зориулсан байгаа шүү дээ зураг чинь. Тийм л дээ. Аа. Манай телевиз ер нь тэр чигтээ ямар хүн үнэтэй вэ ер нь? Үнэтэй. 3 тэрбум гаруй төгрөг гэсэн. 3 тэрбум аа. Тий. Ах нь ийм госчон бичиг авч байхаар танай телевизээс зургааг авчдаг байж дээ тий. Би нэр тэнэг энийг одоо бодох юм. Одоо ингэж хамаагүй идэж болохгүй штэ. Наа чинь зурганд орно гэдэг ах чинь дээ. Юу шүү. Өө наа чи харин гоё зүйл биш. Энэ ямар хүн үнэтэй юм? Үнэтэй гэсэн тий. 500 мянга гэсэн. Хэ? 500 мянгаа би ийм аймаас авч байхаар наа зүйлээс чинь Юусыг авчдаг байж дээ би нэр үнэн тэнэг юм аа. За. Тэгж байгаа оруулах юм билүү дээ? Тий, ирсэн бол тий ороод одоо ер нь. Үгүй та одоо бодож ямар хаашаа бэ? Ийм баян телевизэд юу үнэтэй юм та нар ийм гоцоогоод. Үгүй та одоо бодож яриад авч байгаа юм шүү. Чи би ч оруулах юм болж шүү. Ээж хүмүүс хүн идээд байсан юм сүртэй юм бид чинь. Хөөе хөөе ахаа хөөе болохгүй шүү дээ. Та ямар Шүүхтэй даваарай. Сумтай юм шүү энэ чинь. Юу сумтай гэж бүр пуужинтай гэж. Чи мэдээ заавал тийм ноцтой хөө яаж байгаа юм бол? 12 сарын 31-нд төрсөн гэнэ. Хөөх тийм үү? Тийм, тэгээд орж байгаа юм билээ шүү дээ. Өө ямар гоё өдөр төрсөн те. 89 настай болсон шүү дээ бүр. Аа. Биш. Эднийг одоо яана нөр орлоо гэж одоо орлоо ороод явах яах вэ? Эфирийнхаа найруулагчийг битгий орлоогоор нь дуудаж байгаа чи. Нэр яадаг. Эхлээд өгөөч, эхлээд өгөөч хөөе. Дараа дараагийн би чинь хоцроод байж тээ ой. Одоо улсын хурлын гишүүн нар нь нөхөр минь чи мэдэж байгаа мó үгүй мó? Юун гишүүн бэ? 89 настай юм ш. Тэр 89 настай эмгэнтэй чинь хамт улсын хурлын гишүүн орно гэж намайг санджиргаад байна нөхөр минь ойлгож байна уу чи? Чи юундаа толгойгоо сохиод байгаа юм? Общественный крупный гэдэг юм мэдүү? Одоо эхлээд өгсөн минь ээ. Муурын хүмүүсээ, муурын хүмүүсээ. Би Терминатор байна. Гадна талын бүх объектыг хамгаалсанд аваарай. Энэ дотор тал аюулгүй үстэй. Эрдэм бусын тесэрч дэлбэрэх бодис байхгүй биз? Муурын хүмүүсээ. Дотор цэвэр байна. Гишүүнийг оруулж болно. Терминатор хүлээж авлаа. Ээж. Ээж. Ой. Энэ АК-г нь яаж авд юм бэ? Ямар юм? АК-г нь яаж авд юм бэ? Чи контр тоглоод байгаа юм уу? Тий. Чи болигдож. Яасан? Нэг л хийдсэн уусан тоглосон юм байх юм. Залуу хүн нойр хоолндоо сайн бол аандаа ажил битнэ ээж минь. Одоо маргааш шинэ он болох гэж байна. Чамд бод санаж байгаа юм байна уу хөөе? Байна байна. А? Байна. Юу байна? Нэх гой байцаатай уурга хийж идмээр. Ишээ энэ бодож байгаа юм. Идэхийн мунаг гэж л юм байдаг байх даа. Мунага. <laughs> Мунаг гэнэ. Цаг ямар ч юм идэж явна. Үгүй чи энэ ажил тэгэл хийхгүй юу чи? Алийг болгон миний хэдэн тэтгэврийн төгрөгөөр ингээ амьдрах гэсэн юм бэ чи? За өгчлөө өгчин өгчин ядаргаатай мэн нэг 2 3 сарын тэтгэврийн мөнгөнөөр голоон зохиолох юм зүгээр. Чи өгснөө чи юугаар өгдөг юм? А би одоо нэг улсын хурлын гишүүнд ажилд ороод нэг өргөдөл өгсөн байгаа. Над руу ярина гэсэн. Үгүй чи араас нь явахгүй болохоор хэн чамайг тоож ярих юм бэ? Би юу гэж тэдний араас онигоотой юм шиг очив байж. Тэд нар л ярина үсттэй. Хааштай би сонгуулийн ажилд тусалсан юм. Арилчихсан дотроодтой амьтан гэдэг чинь чийж байна. Яах гэж би чамайг төрөөлвэ? Тэгвэл өөр үг дахиад төрүүлээд авахгүй юу? АК-г нь аливаар авдаг хэлээд өчөө дөө. 4-2 Калашников аваач. 4-2-оо. Өө тийм биш. Та юу хийж байгаа юм? Юу хийж хүн ном уншуулахгүй байх гэдэг. Ямар ном уншиж байгаа юм? Замын хөдөлгөөний дүрэм. Гөгчиж гөгчиж та замын хөдөлгөөний дүрмөөр яах гэж байгаа юм? Гутаж байж. Үрийн санаа ихт эхийн санаа номонд гэж нэр Монгол ардын сайхан зүүр үг байх шүү зүгээр. Ээж гутаж байгаа ч. Эхийн санаа үрд үрийн санаа уулна гэж юу? А ямар ууланд вэ? Уул гэхээр ер нь хөдөө гараад уул руу гараа амьдарч шүү зүгээр. Яах нь вэ? Мал авъя. Үгүй аваад ч миний хүү. За малаа яах нь вэ? Үржүүлье. Үгүй ингэ хаа нэг хүн шиг юм ярьдаг. За. Тэгээд Тэгээ бүгдийг алаад толгой ширээ авч студийн хийж идье. Чи явахгүй. Чи бүтэхгүй. Аа, шал тийм яриа өөр юм руу анхааруулж байгаа хүн алуулчих юм аа. Үгүй чи алуулчих гэж чи на контра болтой чи. Ээж минь дээ. Надад тогонц мөнгө өргөдөд идэв юм. Гашааны хаалга дугаар уу? Чукал үз. Чи хаашаа тэр? Юу хаашаа тэр гэж? Болдоогийн дэлгүүрээс утсаар яриулъя гэж дуудуулаад. Өөртөө утсыг ломбардад тавьчихаа. Хүнээс юм угаалга хэрэг сайхан байгаа. За. Шинэ он гарах гэж чинь битгий юм бэлэг тэмдэглэл юм яриад байл дээ гэж. За яж утсаар ярьсан чинь тэгж байна шүү. Маргааш шинэ оны баярын хөтөлбөрт манай хорооны хамгийн настай хөгшинг нь оруулна гэж шүү. Надад ямар хамаатай юм бэ чи? Үгүй таныг оруулна гэж ярьлаа сая. Ээжийгүү. Харин тийм ээ. <laughs> Манай ээж нь од болох юм байна л даа. Үгүй яашгүй тийм миний охин. Үгүй хааяа нэг ийм гээгүй мэдээ дуулгаж байгаа чаа. А чи тэр миний авдарнаас ээжийнхээ үүдэн урд ээж гаргаад ир. За тэрийг сайхан янзлаа да. Тэр чинь байхгүй шүү дээ ээж. Яасан? Яагаад Магнагийн төрсөн өдөр болоод тэр чинь зараад нэг их толтой цөм идээгүй юу? Оо миний дээлийг идчих юм уу те? Тэр би маргааш нэвтрүүлэг энэ ажил өмнөө сууж явах уу? Харин би наадах чинь сая зохицуулчхаад ирлээ. Нөө Дулмаа байна штэ. Тэрний чинь охин нь хурцны паркад ажиллуулдаг юм байна. Тэрнээс би авъя гэд ярьчлаа. Хм. Үгүй та хоёр ингэж хоёрын хооронд ингэж амьдарч байгаа. Хөдөлцөөд энэ гүүрнээс үсрэл үхчихээч. Үхээс өмнө амжуулах ажил байна ээж минь. Гэгээ минь та одоо ямар ажил амжуулдаг хэрэг вэ? Сайхан тостой цөөн сэгсрээд идчихмээр л биш. Өгөөрэй тэр цөвөнгаас. За тэр яах вэ ээж тэр утсаар ярьсны мөнгө өгöd. Юу мөнгө? Сая би дэлгүүрээс утсаар ярьчхаад ирлээ штэ. Үгүй та хоёр одоо ер нь яаж амьдаръя гэж боддог улсууд бай? Хэдэн төгрөгийн? 300. 200 байт юм шүү. Дугаар бичээ аваа идчихээ л да. Маа энийг гэх юм мэдөө. Хөөш хувааж идээрэй. Гурвуулаа яасан байсан ч хувааж идэнэ шүү ер нь ээ. Биш би маргааш тэр нэвтрүүлэгт чи цуг явна. Юу энэ 1200 төгрөгөөс 400 төгрөгийг би авч байгаа юм. Тамхи аваад татсан юм аа шүртэй юм бэ энэ чинь. Иш хүмүүнэ хүмүүнэ. Гү чи ингэж хоёрын хооронд амьдарч байгаа энэ мөс чөмлөөд орчоож энэ туулын гол руу. Загас байгаа болов? Яах нь вэ? Шарж идэхгүй юу? Иш миний бодож байгаа, миний ярьж байгаа гэж. Би ерөөсөө маргааш тэр.